За бүгдээрээ сайн байцгаана уу? Росли Тарот ээлжид мэргээрээ уулзах гэж байна. За өнөөдрийн маань мэргэний сэдв тэр хүний сэтгэлд та байгаа юу гэсэн ийм асуулттайгаар уншилгаа эхлүүлэх гэж байна. За ингээд YouTube channel-та маань өргөл цуг байдаг та бүхэндээ маш их баярлалаа. Шинэ гишүүдтэй тавтаа морил гэж хэлье. За ингээд сонголтын 3 хөзрөө тавьсан байна. За тэгэхээр та бүхэн маань энэхүү 3 хөзрнөөс аль хөзрөнд нь илүү их татагдаж байна вэ гэдэг сонголтоо хийгээд уншлагандаа ороод ирээрэй. За ингээд групп 1-ийн маань уншлага хэлж байна. Групп 1-ийн маань сонголтын карт маань энэхүү сонголтын карт болж таарсан. За тэгэхээр таны асууж байгаа тэр нэгэн хүний сэтгэл зүрхэнд та байгаа хэвээрээ юу гэсэн уншлага маань хэлж байна. Түүний сэтгэлд та байгаа юу? За, Page of Pentacles картаар хэлж байна. Ten of Cups. За, энд синс ажиллаад байгаа учраас жоохон нэг дуурайд хэцүү байгаа гэж магадгүй. Гэхдээ маш халуун байгаа учраас синсээ асуухаас сонголтгүй байгаад байна. За, групп 1-ийн маань хувьд тэр хүний сэтгэлд та байгаа юу? Page of Swords, Ten of Cups, Empress, wow, Judgment, Queen of Swords, Eight of Cups, Eight of Swords, Chariot, Page of Cups. За, Lovers карт маань гарч ирлээ. За тэгэхээр ер нь бол штэ групп 1-ийнхэн бол бараг ингээд 100% yes гэж хэлнэ. Яа тэгэхээр маш гоё картууд маань гарч ирсэн. За яг Eight of Cups, Eight of Swords, Queen of Swords гэдэг картуудыг эс тооцвол. За гэхдээ ер нь бол яг энэ дээр бол нэг ийм мэдрэмж байгаад байна. Энэ хүний сэтгэлд та байгаа юу? Тийм. Гэхдээ та хоёрын харилцаа ер нь бол ингээд тодорхой бус байдлаас гэх юм уу өөрөө өөрсдийнхөө одоо нэг үзэл бодол гэж зүйл байгаа шүү дээ. Тэгэхээр тэр зүйл нь одоо энэ харилцааг цааш нь явуулж чадахгүйгээр одоохондоо ингээд ер нь бол төгсгөл болцсон байгаа гэж хэлэх гээд байна. Тэгэхээр Eight of Cups, Eight of Swords карт маань ер нь яг ингээд байгаа тойргосоо гарч чадахгүй өөрийгөө сүйтгэх бодол ер нь бол ингээд тэгээд ямар нэгэн байдлаар үйлдэл хийх гэхээр ингээд одоо ер нь л ингээд нэлэхийдээ те нэг юм асуудлыг олж хараад тодорхой бус байдлыг олж хараад за дээр нь өөрийнх нь нэмэх нь өөрийнх нь хэтрүүлэн бодох одоо тэр бодол нь энэ хүнийгч бай те танийгч бай ингээд давмгаалаад за тэгээд ер нь бол харилцаа одоохондоо бол та хоёр ингээд тодорхой бус байдлаас болоод хоёр тишээ болчихсон байгаа нэг ийм харилцаа. Eight of Cups бол болохгүй байгаа учраас явсан гэсэн харилцаа. За Judgment бол ер нь бол штэ энэ харилцааг арай өөр өнцгөөс одоо харах нэг тийм нөхцөл байдал үүссэн гэх юм уу да. За энэ хүн бол яалтчгүй чамд сэтгэлтэй хүн үү гэвэл тийм. Ten of Cups карт маань те ер нь бол маш гоё аз жаргалтай гэр бүлийн карт. Тэгэхээр энэ хүн маань одоо ер нь бол өөрөөр чинь яг ингээд ирээдүйд те цуг байх, аз жаргалтай байх, ингээд happy те ер нь бол ингээд нэг юм эцэс төгсгөлгүй ингээд нэг аз жаргалтай амьдралаар ингээд төсөөлдөг ер нь бол ийм хүн байгаа байхгүй. За дээр нь нэмэх нь Empress карт маань бол эмэгтэй энергитэй ер нь бол маш тийм хүчирхэг ер нь бол яг одоо ингээд тэр хүний нүдээр та одоо өөрийгөө хэрвээ харах юм бол бараг ингээд нэг төгс төгөлдөр эмхтэй гэж харагдаж байгаа байхгүй. Тэгэхээр Empress маань яг ийм зүйлийг илтгэдэг байгаа. Тэгэхээр энэ хүн бол таныг одоо маш одоо хүндэлдэг, хайрладаг,
Тэгээ та бол энэ хүний хувьд үнэхээр одоо Empress буюу гүнжин болж таарж байна. Тэгэхээр Page of Swords карт маань ер нь бол яг энэ хүний хувьд тэгээ айгүй тийм нөгөө хэлэх гэсэн үгээ айгүй тодорхой ингээ хилчдэг. За дээр нь ингээд ийм өөрт чинь ихэмсэг бардам зам байна те. Ямарваа нэг зүйлийг өөрийнхөө ингээ сэтгэл хөдлөлөөр шийддэггүй байгаа байдал гих мэдчлэн энэ зүйлүүд энэ хүнийг одоо чамаа гих сэтгэлийн ингээ үргэлж гоё ингэж одоо бадрааж идэг гэх юм да тийм. Queen of Swords бол яг шудраг шулуун, Page of Swords мөн адил тийм. Ерөөсөө л ийм одоо илүү дутуу ямар нэгэн маяг янз үгүйгээр хэлэх өстой юм маш гоё шулуухан хэлцдэг нэг ийм одоо хүчрхэг төрлийн тэ нэг эмхтэй байна л гэсэн үг. За Chariot карт маань бол уг нь бол тэ энэ хайр дурлал айл талдаа аюу гоё ингээд нэг юм баланстай ямар нэгэн одоо тэ ийм тодорхой бус байдал үүсээгүй одоо дотоод ингээд нэг магадгүй айл нэг тал нь нэг жоохон юм сэтгэлийн шахтаа байж болно. Магадгүй өмнө нь авсан трама байж болно. Эсвэл та хоёр энэ харилцаанаас авсан трама байж болно. Тэгэхээр Air of Swords бол яг ингээд та одоо жишээ нь те ингээд сэлэмнүүд таныг ингээд тойрчихсон. Та дундалт нь хаашаач алхам хийж чадахгүй байгаа ийм одоо хүний ер нь бол дүрслэлтэй карт байгаад байдаг. Тэгэхээр энэ дээр маань ер нь бол тэгж харагдаж байна те. Гэхдээ энэ арай өөр зураглагтай гэсэн үг. Тэгэхээр энэ хүн маань яасан бэ гэхээр одоо жишээ ингээд таглалцсан юм шиг те ингээд нэг юм ямар нэг юм сонсохгүй харахгүй гэж юм шиг те нэг нүд нь юм одоо өөрийнхөө нүдийг ингээд халахалчихсан. За гараа бас ингээд боочсон ямар нэгэн хөдөлгөөн байхгүй нэг юм одоо хүний карт байгаад байгаа. За тэгэхээр энэ хүний сэтгэлд бол тийм. Гэхдээ энэ хүн одоохондоо та хоёрын хувьд үнэхээр нэг юм юу хэрэгтэй байна гэсэн үг. Яг түрүүн хэлсэнчлэн те энэ харилцаанаасаа юу өмнөхөөсөө юу авсан ийм нэг хайр дурлалд итгэхгүй болсон ийм үзэл бодол ийм шарах байна гэж ойлгож болно. За Seven of Pentacles, Fool card, Lovers card маань гарч ирсэн. Тэгэхээр энэ карт маань үнэхээр энэ хүн таныг те бодож явдгаа гэдгийг юм бол илт одоо илэрхийлэх маш том одоо карт маань юм баамаа. За тэгэхээр Fool карт маань ер нь бол ямарваа нэгэн эрсдлийг хүлээн зөвшөөрч урагшлах байгаа нөхцөл байдлыг тэ байгаар нь хүлээн зөвшөөрөх. За дээр нь Two of Pentacles карт маань энэ харилцаа, энэ хайр миний хувьд тэ хамгийн best сонголт байж чадах уу гэдэг дээр энэ хүн аюу тийм юу хийх ёстой гэсэн үг. Одоо нэг өөрийнхөө шийдвэрийг гаргах ёстой буюу та энэ хүний хувьд үнэхээр онцгой байж чадаад тэ энэ хүн одоо та хоёрын дунд үүссэн энэ асуудлууд зэгцрээд цаашаага энэ харилцаа маань үнэхээр одоо маш гоё юм эрүүлтэй ийм нэг нэгээ ойлгосон нэг нэгээ байгаар нь хүлээн зөвшөөрсөн одоо нөхцөл болцолгүй хайр байж чадах уу гэдэг дээр бол энэ хүн маш том асуултын хариулттай буюу шийдвэрээ гаргаж чадахгүй байгаа ийм байдал нь ажиглагдаж байна. За тэгэхээр ер нь бол нөгөө нэг хайр дурлалын тал дээр те ингээ хүмүүс өөртөө ямар нэгэн шийдвэр гаргаж чадахгүй байгаа үедээ чимээгүй болдог, алга болдог, зүхтдаг те ялангуяа эрэгтэйчүүдийн хувьд яг ийм одоо байдал гаргадаг гэсэн үг. Яагаад гэвэл тэр хүн үнэхээр яг шийдвэрээ гаргаж чадахгүй байгаа учраас одоо өөрөө дээр нь нөгөө хариултаа олж чадахгүй байгаа учраас хэсэг зуурт ингээд чимээгүй байх нь эрэгтэй хүмүүсийн хувьд маш одоо чухал үе нэдэг гэх юм да. Тэгэхээр тэр үед нь одоо нөгөө тал нь ер нь чимээгүй байж аль болох нөгөө хүнээ тайван шийдвэр гаргахад нь одоо нөлөөлөхгүй те ингээд нэг шахахгүй шаардахгүй орхих ёстой гэсэн үг. Тэгэхээр мэдээж хэрэгтэй ямар нэгэн байдлаар үнэхээр л энэ хүн таныг хамгийн чухал сонголт юу миний гэж үзжил байгаа болвол энэ хүн таныг сонгох болно. Тэгэхээр энэ Two of Pentacles бол энэ хүн одоо тэ орхиод цаашлах уу эсвэл өөрөг чинь сонгох уу гэдэг дээр яг энэ сонголтын үе ирсэн гэсэн үг. За доотлолтой Star карт бол яг хилингийн карт байгаад байгаа буюу энэ харилцаанаас ер нь бол ийм жоохон харилцааны хайрын ийм шарах ийм асуудалтай
ийм байгаад байна. Тэгэхээр энэ хүний сэтгэлд та байгаа юу гэдэг яг үндсэн одоо уншлагын маань хариулт нь бол yes. За ингээд нэгдүгээр группийн маань уншлага энэ хүрээд өндөрлж байна. Тэгээ та бүхэнд хэрэг болсон байх гэж найдаж байна. Баярлалаа, баяртай. За ингээд групп 2-ын маань уншлага хэлж байна. Групп 2-ын маань бас л маш гоё картын сонголтыг хийжээ. За ойрт дандаа нөгөө жижигхэн картуудаараа уншлага хийж байгаа. Тэгээд маш олон картууд маань байдаг ч гэсэн сая маш цөөхөн картаа эндээ авчирсан байгаа. Тэгэхээр дандаа юм жижигхэн картуудаараа уншлага хийж байна. За ингээд групп 2-ын маань уншлага хийж байна. Групп 2-ийнхний маань асууж байгаа тэр нэгэн хүн таныг одоо хүртэл сэтгэлдээ тээж яваа юу гэдэг ийм асуултын хариултыг бүгдээрээ авцгаах болно. За групп 2. Тэр хүний сэтгэлд та байгаа юу? Тэр хүний сэтгэлд та байгаа юу? Вау, сан картаар хэлж байна. Нар картаар хэлж байна. 5 of Cups. Four of Pentacles. Six of Swords. Seven of Pentacles. Six of Pentacles. Тэр хүний сэтгэлд та байгаа юу? Five of Pentacles. Ten of Pentacles. Nine of Wands. Seven of Swords. Ten of Cups. Уг нь бол маш гоё картууд маань гарч ирж байна. Гэхдээ биш дээ. Энэ харилцаа ер нь бол айгүй тийм өвдөлттэй харилцаа болж таарад байна. Энэ хүн бол нэлээд сэтгэл 100% маш их шархалсан, хамаг зүрх сэтгэл нь бутарсан, өөрийгөө те үн цэнгүй мэдэрсэн нэг ийм харилцаатай уншлага болж таарад байна. За тэгэхээр энэ хүний сэтгэлд та байгаа юу гэвэл ер нь бол тийм. Яагаад тэгэхээр сан картаар хэлсэн те. За нар карт маань үнэхээр маш гоё дулаан энерги тэ ийм нэг үргэлж ийм гэрэл цацарч явдаг хүний энерги та хаанч явсан таныг тэ одоо ингээ гэрлэн мөрхүүлэр нь гэдэг шиг тэ хүмүүс маш их ийм анзаарч анхаардаг та ер нь бол хүмүүст айгүй тийм халуун дулаан сэтгэл төрүүлдэг ийм хүн байх нэ. Тэгэхээр энэ хүн бол таныг яг үнэхээр яг зүрх сэтгэлдээ тийм байдлаар ингэж хүлээж авч хайрлсан. Гэтэл таарын харилцаа үнэхээр ингээд одоогор бол миний хувьд бол үнэхээр болж бүтээгүй учраас тэ ингээд хагарсан, бутарсан гэдэг шиг тэ. За энэ Five of Pentacles картыг бүгдээрээ харъя л та тэ. Тэгэхээр энэ картн дээр маань энэ одоо глассууд тэ бүгдээрээ ингээд унаад, хагараад тэ буцааж ер нь бол яг ийм унаж хагараад бутарсан одоо шилийг эвлүүлэхэд тун хэцүү гэдэг ийм одоо мэдрэмж байгаад байна. Тэгэхээр Five of Pentacles гэдэг карт маань ч гэсэн энэ харилцаа таярт айгүй тийм өвдөлттэйгээр дууссан ийм харилцаа байгаад байхгүй. Тэгэхээр Five of Pentacles-ийн энд нэг одоо ийм нэг чон тэ маш ингээд ядарсан, урваацсан тэ ингээд дээшгээ ингээд өсөд явж байгаа. Тэгэхээр ер нь бол таарын ингээд одоо өөрсдөө чинь филинг нь айгүй тийм хайртай сэтгэлд нь энэ хүний сэтгэлд айгүй гоё дулаан мэдрэмж төрүүлдэг ч гэсэн энэ харилцаа үнэхээр одоо маш их тийм өвдөлттэй ийм одоо хайр дурлал болж таарад байна. Тэгэхээр Four of Pentacles карт маань бол яг ийм comfort zone-ы карт байдаг. Гэхдээ энийг бүгдээрээ дараа нь жоохон тодруулъя. Би энийг яг ийм юу хийж явж байгааг ойлгохгүй байгаа байна. За Six of Swords карт
За Seven of Pentacles card эдгээр нь бол ер нь олно шүү дээ. Ингээд нөгөө үнэхээр бүх юм бол арай ингээд дуусаагүй. Гэхдээ энэ хүний хувьд бол яг цаашаага бүх юмыг айгүй зөв болгоод явна гэдэг бол цаг хугацааны хувьд айгүй тийм асуудал ихтэй байна гэсэн. Хамгийн гоё нь шүү дээ. Ten of Cups, Ten of Pentacles гэсэн хоёр карт маань гарч ирж байгаа хгүй. Тэгэхээр энэ хүний хувьд та уг нь бол яг юм комфорт. За Four of Pentacles-ийг ер нь бол би ойлгочлоо. За Four of Pentacles чи өөр айгүй тийм комфорт зон гэдээ ярьжсэн дээ. Тэгэхээр таны хажууд ахта энэ хүн үнэхээр тав тухтай байдаг. За Ten of Cups, Ten of Pentacles карт бол бүр ингээд те emotional буюу сэтгэл хөдлөл зүрх сэтгэлийн хувьд хайртай одоо ад жаргалтай гэр бүлийн карт хөрөнгө чинээ одоо те Ten of Pentacles маань одоо энэ матери одоо амьдралд та хоёр одоо бүх талаараа ингээд аюу гой төгс хослох ийм хоёр хос байгаад байгаа хгүй. Ууг нь бол энэ хүн тэгж харж байна. Тэгээд ингээд нөгөө нэг цухтаа байхдаа маш тухтаа байдаг гэсэн нэг ийм бас мэдрэмж энэ хүнд байдаг. За гэхдээ яаж ч ингээ болохгүй одоо байгаа энэ одоо харилцааг яах ёстой вэ гэдэг нь айгүй том асуултын хариулт. За Six of Pentacles бол ерөөсөө ингээ нэг нэгэндээ ижил тэнцүү хайрыг өгч чаддаггүй гэсэн үг. Тэгэхээр эндтэй нэг хүн айгүй жоохон авах гад байдаг, нөгөө хүн нь өгөх гээд байдаг. Ингээд нөгөө баланс тэнцвэртэй бус харилцаа. За нөгөө талаасаа энэ хүн таны хажууд маш гоё тайван байгааддаг. Та магадгүй маш хөдөлгөөнтэй байгааддаг ч гэдэм үү те. Ингээд нөгөө зохицолтгоо ч өөрөө айгүй тийм өөр юм шиг юм мэдрэмж байгаа байхгүй. За Devil card гарч ирнэ гэдэг маань Devil бол ерөөсөө нөгөө transformation буюу маш том юм өөрчлөлтийн карт байгааддаг. Тэгэхээр энэ харилцаанд зүгээр юм comfort zone буюу те зүгээр нэг энгийн нэг амьдрал ингээ уурсдгаараа уурсаад байдаг нэг ийм цикл биш. Энэ харилцаанд одоогийн байгаа одоо таарын хайр дурлалч бай, харилцаач бай те энэ зүйл оронгоороо бүр өөрчлөгдөх ёстой буюу тэр комфорт зоныг эвдэж ийм амьд мэдрэмжийг авах гэдэг нь миний хувьд айгүй чухал юм шиг нэг ийм мэдрэмж байгаад байна. Тэгэхээр нөгөө өөрөө өөрсдөө айгүй юм уу эвдэж өөр хүн болох эсвэл өмнөх харилцаагаа бүр ингээд тэр чигт нь рефреш хийхтэй бүр ингээд баг рефреш гэдэг чинь ер нь бол бүр апдейт рефреш гэх гэдэг нь өмнөх таир бол нөөв те дараагийн түвшний харилцаагаа бодох ийм шаардлага байна гэсэн. За тэгэхээр ер нь бол энэ харилцаа маш их ийм филинг нь бол үнэхээр жоох юм хүнд те Nine of Wands бол энэ хүн маш их зүйлийг бодож байна, гарц аргалгаа байхгүй байна. Хайртай юу гэвэл тийм байгаад идэг тэгсэн хэрнээ энэ харилцаа хайрыгаа яг яхаа мэдгээ болчихсон. Nine of Wands бол одоо яг нөгөө маш их зүрх сэтгэлийн хувьд шархацсан, маш их бодолд авцсан, бодолдоо дийлцсэн те бодлоо өөрөө ингээд нөгөө учир нь олж чадхаа байсан гих мэтчлэн ингээд маш хэцүү юм филингтэй байгаад идэм аа. Тэгэхээр Nine of Pentacles бол одоохондоо бол ер нь бол ингээд аль аль талдаа сингл байх сонирхол байгаад байна. Энэ бол одоо өөрийнхөө хувьд хамгийн одоо бест хувилбараа олохын тулд те сингл байх илүү нөгөө нэг өөрийнхөө бүх зүйл дээр ингээд те сайжрахыг хүсэж байгаа ийм хүний энерги байгаад тийм аа. Тэгээд Ace of Pentacles бол маш ажилсаг те айгүй тийм ажилдаа гарсан одоо өөрийнхөө карьерт гарсан гэдэг ч юм уу те. Тэгэхээр энэ хүний хувьд бол таныг бас те ингээд нөгөө илүү өөрөөс нь холдож явснараа өөртөө маш их юм анхаарал хандуулж байгааг чинь ер нь бол маш их ажиглаж байгаа ийм хүн байгаад байна. Тэгээ Ace of Cups бол энэ хүн өөртөө сэтгэлтэй та бол энэ хүнд маш гоё дулаан сайхан мэдрэмжийг өгдөг таны хажууд те ингээ байх сонирхолтой. Гэхдээ энэ магадгүй нөгөө талаасаа яг энэ хүн те жоохон энерги нөө вампир байх магадaltaй байгаад байгаа хгүй. Тэгэхээр магадгүй нөгөө таны энергиэр жоохон ингээд нөгөө өөрөө жоохон нөхөгдөж энерги авдаг байх айгуу тийм магадлалтай. За тэгэл энэ хүн бол үнэхээр л те таныг бол дахин эхлэхийг хүсэж байна. Бодол бол байгаа. Гэхдээ энэ дээр магадгүй та айгүй их хойшоо сууж байгаа болоо гэж үзэж байгаа та энэ хүнийг арай амьдралдаа оруулж ирэхийг хүсэхгүй байгаа гэсэн мэдрэмжтэй 2 дугаар группийн маань уншлага өндөрлөж байна. Тэгээ та бүхэнд хэрэг болсон байх гэж найдаж байна. Баярлалаа, баяртай. За ингээд групп 3-ын маань уншлага эхэлж байна. За групп 3-ын маань ер нь бол тэ нөгөө өдөр болгон вич
гэдэг энэхүү тарот картын минь сонгосон байна. Тэгээ энэхүү карт маань ер нь бас маш гоё зураглалтай. Тэгээд ер нь бол яг нөгөө кино гэдэг шиг л юм болно доо. За групп 3-ны маань хувьд таны асууж байгаа хүний сэтгэлд та байсан хэвээрээ байгаа юу? Буюу та түүний сэтгэлд байгаа юу? За групп 3 түүний сэтгэлд та байгаа юу? За Six of Wands картаар хэлж байна. Two of Swords, Queen of Pentacles, Five of Cups, за маш халуун байгаа учраас нэ синс тавьсан. Синс маань жоохон сонсогдож байж магадгүй. Унтрааж болохгүй байна. За Ace of Cups, Ten of Cups, Seven of Cups, Empress, Five of Pentacles, High Priestess. За Knight of Cups, Page of Cups. За тэгэхээр өнөөдрийн маань уншлагууд ер нь бол маш гоё уншлагууд болж байна. Тэгээд тэр хүний сэтгэл та байгаа юу гэсэн уншлаган дээр маань 3 групп гуруула yes гэсэн хариултаа авч байна. Гэхдээ нөгөө нэг яг ингээ нөхцөл байдлын хувьд арай өөрөөр уншлага болж байгаа болохоос ш ер нь бол ингээ бүгдийнхэн сэтгэл тэ одоо 3 группийнхний маань одоо хариулт нь yes болж таарад байна. Гэхдээ яг ингээ бүгдийг харах юм бол яг Ten of Cups, Five of Pentacles гэсэн картууд маань айгүй их дийлэнхтэй гарч ирж байгаа буюу харилцаа ер нь бол ингээстэй нөгөө харамсалтай гэдэг шиг те дандаа ингээд нэгээ айгүй тийм одоо хэцүү байдалд оруулсан, сэтгэл зүйн хувьд айгүй тийм уналтанд орсон яг ийм нэг гоё те ойлголцож чадаагүй. Ер нь бол энэ харилцаа хайр дуусснараа айгүй тийм шарх үлдээсэн нэг ийм уншлагууд маань болж байна. Тэгээд бүгдээрээ ер нь бол яг гуруула бас нэг айгүй жоохон төстэй талтай. Ингээд дандаа гоё те ер нь бол ингээд хайр дурлал эхлэхдээ мэдээж хэрэг айгүй сайхан амьдрын хайр дурлал те ингээд гэр бүл бий болгоно гэл аль болох сайн сайхан зүйл боддог нь яг ингээд 3 групп дээр маань гуруулан дээр гарч ирж байна. За 3 дугаар группийн хувьд бол жоохон детальчлаад ингээд өөрөөр тайлбарлах юм бол за Six of Wands карт маань ер нь бол ингээд нөгөө эхний карт те эхний карт бол маш чухал карт үү. Тэгэхээр хин нэгэнд өөрийгөө айгүй тийм батлах, нотлох жоохон эго тэ одоо би гэсэн суйртай нэг ийм карт байгаад байдаг. Тэгэхээр энэ хүн магадгүй тэ өөрт чинь айгүй тийм нөгөө нэг өөрийнхөө чадaltaй, чадвартай явж байгаа гэдэг зүйлийг баталж харуулахыг хүсдэг. Буюу магадгүй энэ хүн чиний хувьд тэ одоо өмнө нь тэ одоо хинч биш байсан юм шиг нэг юм мэдрэмж авцсан айгүй тийм сул мэдрэмжтэй байгаад байгаа учраас одоо өөрт чинь энэ хүн маш сайн явж байгаа шүү гэдгээ харуулахыг хүсэж байгаа гэсэн үг. За Two of Swords карт маань ер нь бол зүрх сэтгэлийн хувьд айгүй тийм хамгаалттай, хаалттай гэдэг үнцгийг энэ хүн авч байгаа буюу энэ хүнтэй таны амьдралд одоо орж ирнэ гэдэг бол нэлээд ийм чаленжтай гэдгийг бол харж байгаа. Гэтэ энэ хүний хувьд 3 дугаар группийнхнийх нь маань хувьд хамгийн авууштай зүйл нь юу байгаа вэ гэхээр энэ хүн дахиад танд болцох санал тавих гэж байна гэсэн. 3 дугаар группийнх нь. Яа тэгэхээр Knight of Cups карт маань аюу хөөрхөндөө ингээд хайр дурлалаа илчилдэг ийм карт байгаа. Өөрийнхөө сэтгэл зүрхийг танд уудалж ярина гэсэн. За Page of Cups бол зүрх сэтгэлдээ дахин шинээр эхлэх 2 дахь шанс байна уу, боломж байна уу гэдэг дээр энэ хүн авахыг хүсэж байгаа. Тэгэхээр нөгөө эхний карт маань буцаад очих юм бол
үнэхээр энэ хүн таны амьдралд орж ирэх үед энэ хүн танаас илүү магадгүй карьертэй те за танаас илүү одоо юу гэдэг ямар ч байсан ямар ч нөхцөлд одоо тэр хүн өөрийнхөө одоо давуу талыг танд заавал харуулж ээж энэ хүн таны амьдралд ингээд айгуу гоё баатарлагаар орж ирэх гээд байгаа байхгүй. Тэрнээс нь штэ яг магадгүй өмнө нь та хоёр ингээд арай юм нэг өөр талдаа гарчихсан те та магадгүй ингээд айгуу тийм рейтинг өндөр энэ хүнээс илүү одоо юу гэдэг те олонний танил манил ч гэдэм үү арай илүү байсан учраас энэ харилцаа жоохон доголдол гарсан байгаа байхгүй. Тэнгүүд энэ хүн одоо ямар ч нөхцөлд танаас дээр өөрийгөө бүр айгуу сайн одоо баталж нотолж чадсан гэж үзвэл таны амьдралд орж ирэх гэдэг наа гэсэн. За Queen of Pentacles, Empress. За энэ хоёр карт бол угаасаа таныг энэ хүн те үнэхээр шүтэн биширч явдаг. За та одоо нөгөө нэг нууцхан одоо юу гэдэг шүтэн биширч гэдэг лөө. Ер нь бол нэг тийм талтай те таныг энэ хүн өөрийнхөө одоо сайхан те ингээд цаашид ингээд цуг амьдраад явчих одоо өөрийнхөө нөгөө тал гэж харж гин дээр нь яг ингээд бүх одоо зүйл нь яг юм гоё төгс төгөлдөр эмхтэй эрхтэй гэж энэ хүн харж байна. За яг нь feelings-ийн хувьд жоохон онцгүй мэдрэмж төрсэн байгаад байна. Гэхдээ энэ хүн би бол өөрийгөө нотолж чадна гэж хэлнэ. Яг тэр энэ хүн үнэхээр өөрийгөө нотолж чадна. За Ten of Cups бол түрүүн ярьсантай энэ хүн үнэхээр гоё мад жаргалтай гэр бүл бүтээхийг хүсэж байгаа. Ace of Cups энэ хүн танд сэтгэлтэй. Одоогоор жоохон ингээд нэг те яг яах вүлээ, юунаас эхлэх вүлээ. Би ер нь те энэ одоо 3 дугаар группийнхантай хэрхэн харилцах вүлээ. Ер нь бол юунаас эхлэх вэ гэдэг дээрээ жоохон төөрөлдсөн байгаа буюу энэ хүн одоогоор жоохон те нөө бодож байгаа гэсэн үг. Яг юунаас эхлэх вэ гэдгээ. За High Priestess бол энэ хүний те одоо бодол сэтгэл санаа бол танд нууцлагдмал хэвээр байх буюу энэ хүн өөрийнхөө гарт байгаа хүзрөө танд үзүүлэхгүй гэсэн үг. За тэгэхээр High Priestess бол нууцлна энэ хүн гэхдээ зүгээр л яг энэ 3 дугаар группийнхан дээр бол та бол зүгээр ингээд те одоо юу гэдэг нөгөө хүнээ хэрвээ хизээ миний амьдралд орж ирэх болоо гэж ажиглаад суугаа бол энэ хүн үнэхээр өөрийгөө маш баатарлагаар мэдэрсэн цагт та энэ хүнийг үнэхээр баатарлаг юм шүү гэж одоо хүлээн зөвшөөрсөн цагт таны амьдралд энэ хүн орж ирэх нэ гэж хэлнэ. За 3 дугаар групп юм бол ерөөхдөө бол маш гоё ер нь бол ингээл те стано кино гэдэг шиг л кино шиг уншлаг болоод дуусаж байна. Тэгээ та бүхэнд хэрэг болсон байх гэж найдаж байна. Баярлалаа. Баяртай.